21 дугаар бүлэг. Паул Иерусалим явв. Бид тэднээс салж хөвсөөр шууд Кост ирж, дараа өдөр нь Родод, тэндээсээ Патерт очив. Бид Фойник явах усан онгоц олж суугаад явв. Бидэнд Киприйн бараа харагдлаа. Тэр арлыг зүүн талдаа орхин бид Сир рүү хөвсөөр тэрд газардав. Юу гэвэл усан онгоц ачаагаа тэнд болох ёстой байлаа. Шамрыг олж бид тэнд 7 хоног байлаа. Сүнсээр тэд хэлэхдээ Ерүсэлимд хөл тавихгүй байхыг Паулд сануулв. Хоног маань дуусаж бид ч явцгаахад тэд бүгд эхнэр хүүхдүүдийнхээ хамт хотоос гартал дагцгаав. Тэгэд бид эрэг дээр өвдөг сөгдөн залбирцгаасны дараа бибийнтэйгээ салах ёс гүйцэтгэн усан онгоцонд суухад тэд ч гэр өдөө буцлаа. Аялал маань өндөрлөж, Тирээс Потолимайд ирж, ахдүү нартай Миндамра мэдлцсний хойно тэдний хамт нэг хоног. Маргааш нь бид явж Кайсерд хүрч ирээд, мөнөх 7-ийн 1 болох сайн мэдээ тунхаглагч Филиппийн гэрт очиж түүнтэй хамт байлаа. Тэр хүн иш үзүүлэгч 4 онгон охинтой байв. Бидний тэнд хэд хоног байх үеэр Ивдэгээс Агаб гэгч нэгэн иш үзүүлэгч ирэв. Тэр бидэн дээр орж ирсэнэ. Паулийн бүсийг авч хөл гараа хүлээд. Ариун сүнс надад Ерүсэлим дахь ивдээчүүд энэ бүсний эзнийг ийн хүлээд харинхны гарт тушаана гэж айлдж байна гэв. Үүнийг сонсоод бид болон нутгийн хүмүүс Ерүсэлим руу явахгүй байхыг түүнес гуйлаа. Харин Паул юунд танар уйлж зүрхийг минь өвтгөн вэ? Би эзэн Есүсийн нэрийн төлөө хүлээх нь байтугай Ерүсэлимд өгөхд ч бэлэн байна гэлээ. Тэр нэгэнт ятгалгад автахгүй тул бид эзний хүслээр болтугай гэд дуугүй болцгоов. Энэ өдрүүдийн дараа бид явхад бэлэн болж Ерүсэлим руу явлаа. Бидэнтэй хамт Кайсар хотын дагалдагчдын зарим нь явсан бөгөөд биднийг хуучин дагалдагч Киприйн Манасоныд буудлуулахаар хүргэж өгөв. Иймхүү Ерүсэлимд ирэхэд ахдүү нар биднийг баяртайгаар хүлээн авлаа. Дараа өдөр нь Паул бидний хамт Яковинд очиход бүх ахлагчид ирсэн байв. Амар мэндээ мэдэлцээд харийнхан дунд үйлчлэлээр нь дамжуулан Бурхан юу илдснэг тэрээр нэг нэгээр нь ярихад тэд үүнийг сонсоод Бурханыг алдаршуулв. Тэгэд түнд ах минь ивдэчүүдийн дунд итгсэн хүмүүс хичнээн олон мянга байгаа боловч тэд мөнөөхөл хуулийн зүтгэгчд бөгөөд тэд таны тухай таныг харинхан дундах ивдээчүүдэд Мосег өмөртхийг сургаж хүүхдүүдэд битгий хоцлуул мөн ёс заншлаа бүү даг гэж сургаж байна гэж ярьж байсан. Тэгэхээр яахав? Мэдээж тэд таны ирснийг заавал сонсно. Тиймээс бидний хэлэх зүйлийг та хийтгвэ. Бидэнд ам үчиг өгсөн 4 ер бий. Тэднийг аваад тэдний хамт өөрийгөө цэвэршүүл. Тэдний үсэн авахуулах төлбөрийг нь та төл. Тэгвэл бүгд таны тухай сонссон нь ор үндэсгүй зүйл. Харин та өөрөө хуулийг сахин дагдаг гэдгийг мэдэх болно. Харин итгсэн харийнхны тухайд гэвэл тэд шүтэн дөргсөн юмс, цус, боомлогдсон зүйл болон садар самуунаас зайлсхийх ёстой гэж бид тогтон тэдэнд бичсэн билээ гэв. Ингээд Паул мөнөх хүмүүсийг авч маргааш нь тэдний хамт өөрийгөө цэвэршүүлээд сүмд орж хизээ цэвэршилтийн өдрүүд дуусах болон тэгээд хүн тус бүрийн төлөө тахил өргөхөө мэдэгдэв. Тэгэд бараг 7 хоног өнгөрч байтал Азис ирсэн ивдээчүүд түүнийг сүмд байхыг хараад цугласан бүгдийг үймүүлж түүнийг барьж аваад Израилийн эрчүүдээ бидэнд туслаарай. Газар сайгүй манай ард түмэн, манай хуйл бас энэ газрын эсрэг сургадаг хүн чинь энэ байна. Түүнээс гадна тэр грекүүдийг сүмд оруулж энэ ариун газрыг бодорсон гэж хашгирав.
Учир нь тэд урд нь Эфесийн харьяат Трофимыг түүнтэй хамт хотод байхыг нь хараад Паул түүнийг сүмд авчирсан гэж бодцоожээ. Хот бүхэлдээ хөдөлж ард түмэн цуглан Паулыг барьж аваад сүмээс чирч гаргахад тэр даруй хаалганууд хаагдсан байлаа. Тэд түүнийг алхахыг завдан байх үед Ерүсалим хот тэр чигээрээ үймэн самунд автсан гэсэн мэдээ Ромын ангийн мянгатын даргад хүрв. Тэрээр тэр даруй цэргүүд зуутын дарга нарыг авч тэдэн дээр гүйн хүрлээ. Хүмүүс мянгатын даргаыг болон цэргүүдийг хармагцаа Паулыг жанчхаа болив. Мянгатын дарга ирээд Паулыг барьж авч давхар гинжээр хүлхийг тушааж түүний хэн болох мөн юу үйлдэснийг нь байцаажээ. Гэвч хурсан олны дундаас зарим нь нэг зүйлийг зарим нь ондог хашгиралтахад чухамдаа юу болсныг үймэнээс олж мэдж чадаагүй учир тэрээр түүнийг хуаранд авчирхыг тушаалаа. Паулыг шатан дээр гарч ирэхэд олны шахцалдааны улмаас цэргүүд түүнийг өргөж явхад хүрв. Учир нь ард олон араас нь дагсаар түүнийг танилг гэж хашгирч байлаа. Паулын өчг. Паул хуаранд орох гэж байхдаа мянгатын даргад би танд үг хэлж болох уу гэхэд тэр та грек хэл мэддэг юм уу? Тэгвэл та саяхан үймэн дэгдээгээд 4000 алан хидагчдыг цөл тийш дагуулган явсан Египт хүн биш байх нэ гэв. Харин Паул би Киликийн нөлөө бүхий хот Тарсын иргэн ивдээ хүн. Намайг ард түмтэй ярилцахыг зөвшөөрөөч. Би таньяас гуйж байна гэжээ. Түүнийг зөвшөөрөхөд Паул шатан дээр зогсон гараа өргөхөд цугласан олон чимээгүй болов. Тэгээд тэдэнд Паул еврей хэлээр ингэж хэллээ. Ярчууд ахан дүүсээ. Эцгүүдээ. Та нарын өмнө өчих өмгөөллийг минь сонсооч гэв. Тэр тэдэнд хандсан үгээ еврейгээр ярьж эхлэхийг сонссон хүмүүс бүрч чимээгүй болов. Паул цааш нь би Киликийн Тарс хотод төрсөн ивдээ хүн. Харин энэ хотод өсөж Гамлиелийн хөлд эцэг өвгдийн хуулийн чандлал дагуу сурч өнөөдөр та бүгд ямар байгаачлан л бурхны төлөө зүтгэгч болсон билээ. Би энэхүү замд үхлийн хавчлага үзүүлэн эремгүй хүлж шоронд хийж байсан. Тэргүүн тахилч ба аглагчдын бүх зөвлөл үүнийг гэрчлэн. Би тэднээс ахдуу нарт хүргэх загтал аваад Дамаскт очиж тэнд байсан хүмүүсийг баривчилж Ерүсалимд шийтгэхээр явж байлаа. Үдийн алдад би Дамаскт дөхөж явтал гинт хурц гэрэл тэнгэрээс цацарч намайг хүрээлэн авахд би газар унсан. Тэгтэл Саула, Саула, юунд чи намайг хавчинвэ гэх дуу сонсогдлоо. Эзэн, та хинбэ гэсэнд тэр надад чиний хавчиж буй Назарын Есүс бол би байгаа юм гэлээ. Надтай хамт байсан хүмүүс тэр гэрлийг харсан. Харин надтай ярьж байсан нэгний дууг ойлгоогүй ажээ. Тэгээд би эзэн би юу хийх вэ гэв. Эзэн надад бос Дамаск яв. Юу хийх ёстойгч нь бүгдийг нь тэнд чамд хэлж өгнө гэв. Гэвч мөнөх гэрлийн хурцаас болж би юу ч харж чадахгүй болсон тул надтай байсан хүмүүсээр хөтлөөлөн байж Дамаскт очсон юм. Тэндхийн ивдэчүүдийн дотор нэр хүндтэй хуулийн дагуу сүсэгт Анания гэгч нэгэн эр над руу ирэн дөхөж зогсоод Саул дүүмэн хараатай болгтун гэхэд би тэр даруй хараа орж түүнийг харлаа. Тэр надад өвөгдөдсөн маань бурхан хүслээ мэдүүлж зөвхт нэгнийг харуулан мөн амнаасаа гарах дууг сонсохын тулд чамайг томилжээ.
words from his mouth. Учир нь чи үдсэн сонсноо бүх хүнд гэрчлэх түүний гэрч болно. Одоо чи юунд сатна вэ? Бос. Түүний нэрийг дуудаж баптизм хүрт нүглийн угаач хай гэв. Инхүү би Ерүсалимд буцаж ирээд сүмд залбирч байтал хит хөөрөл датж би түүнийг харсан ба тэр надад түргэл миний тухай гэрчлэлийг чинь тэд хүлээж авахгүй учраас Ерүсалимаас шалуухан гар гэж айлдав. Тэгтэн би эзэн танд итгэгчдийг би синагог бүрд жанчиж шоронд хийж байсныг тэд мэднэ. Мөн таны гэрч Стефаны цус урсаж байхад би дэрэгдэн зогсож сайшаан амийг нь хөнөгчдийн хувцсыг сахиж байсан. Гэхэд тэр надад. Яв, би чамайг харийнхан руу алс хол илгээнэ гэж айлдсан гэв. Тэд энэ үг хүртэл түүнийг сонсож байлаа. Тэгснээ дууга өндөрсөн. Энэ мэтийг газрын хөрснөөс арчин хай. Тэр амьд байх ёсгүй гэж хашгиралдав. Тинхүү тэд хашгиралданга хувцаа хүү татаж агаарт шороо тоос босгон байтал мянгатын дарга түүнийг хуаран даваачхыг тушааж. Ягаад тэд түүн рүү ийн хашгиралдсны учрыг олохын тулд түүнийг ташуурдаж байцаа гэв. Тэд түүнийг тэлж хүлэх үед Паул тэнд байсан зуутын даргад Ромын иргэнийг шүүхгүйгээр ташуурдах нь таны хувьд хуйлдны цөв гэхэд зуутын дарга үүнийг сонсоод мянгатын дарга дээр очиж түүнд. Энэ хүн чинь Ромын иргэн юм байна шүү дээ. Яах вэ? Гэж илтгэв. Тэгтэл мянгатын дарга Паул дээр ирээд чи Ромын иргэн юм уу? Надад хэлээч. Гэсэнд тэр тийм ээ гэлээ. Мянгатын дарга би энэ хүн иргэний эрхийг их мөнгөөр олж авсан. Гэхдээ Паул харин би төрхтөл иргэнэн байсан гэв. Тэгэхэд түүнийг байцаах гэж байсан хүмүүс тэр даруй зайлан явлаа. Паулыг Ромын иргэн гэдгийг мэдээд түүнийг хүлсэндээ мянгатын дарга айв. Паул зөвлөлийн өмнө. Тэгэд маргааш нь ивдээчүүд түүнийг юунд буруутгаж бууйг тодорхой мэдлийг хүсэж түүнийг суллаад аглах тахилч нар болоод бүх зөвлөлийг цуглахыг тушаан Паулыг авчирч тэдний өмнө зогсоожээ. Паул зөвлөлийг анхааралтай харан эрчүүд ахан дүүсэ. Энэ өдрийг хүртэл би бурхны өмнө сайн мэс чанартай амьдэрч ирлээ гэв. Тэгтэл тэргүүн тахилч Анания дэрэгдэн зогсогцдод амийг нь алгад гэж тушаав. Тэгэхтэн Паул түүнд цагаанаар будагдсан хан чамайг бурхан цахинд чи намайг хуйлын дагуу шүүх гэж сууж буятлаа намайг жанчхийг тушааснараа хуйлыг зөрчиж байгаа хэрэг бусуу? Гэхэд тэнд байхсад бурхны тэргүн тахилчиг чи доромжилно уу гэлэм Паул. Ахтунраа би түүнийг тэргүн тахилч гэж мэдсэнгүй. Ард түмнийхээ удирдагчийг бүү муул гэж бичигдсэн байдаг гэв. Тэгэд Паул нэг хэсэг нь садукайчууд нөгөө нь фарисайчууд болохыг ажиглаад зөвлөлд. Ахтунраа би бол фарисайн хүү фарисай. Би найдвар болон үхэгстэй самлах амьллийн төлөө шүүгдэж байна гэж хашгирв. Үүнийг хэлэнгүүт фарисайчууд садукайчуудын хооронд маргаандагдж хамаг олон хуваагдв. Садукайчууд амлилч, тэнгэрилчч, сүнсч байхгүй гэж ярьдаг байхад харин фарисайчууд энэ бүхнийг хүлээн зөвшөөрдөг ажгүй. Их шүүг ян дэгдэж фарисайн талын хуулийн багш нар босож ширүүн маргалдан энэ хүнд ямар ч буруу алга, сүнс, эсвэл тэнгэрилч түүнтэй ярьсан бол яах вэ гэцгээв. Маргаан ширүүсэж эхэлсэнд тэд Паулыг тасдчих вэ гэж мянгатын дарга айхтаа тэдний дунд орж түүнийг салгаж аваад хуаран даваачхыг цэргүүддээ тушаав.
Гэтэл дараах шүн нь эзэн Паулийн дэргэд зогсон. Зоригтой байхтун. Учир нь чи намайг Ерүсалимд яаж гэрчилсний адил Ромд ч мөн гэрчлэх ёстой юм гэжээ. Маргааш нь ивдээчүүд хойвлдэн Паулийг хөнөөтөл юуч идэж уухгүй гэж амдгайлв. Энэ хойвлдаанд 40-с илүү хүн оролцжээ. Тэд ахлах тахилч нар болон ахлагчд дээр очиж бид Паулийг хөнөөхөөс нааш юуч амсахгүй байхаар амдгайлцгаав. Тиймээс та бүгд зөвлөлтөд хамтарч хэргийг нь нарийн авч үзэх гэж байгаа мэтэр мянгатын даргад хэл хүргэж өөрсд дээрээ Паулийг авчруул. Харин бид ойртож ирэхээс өмнө түүнийг алхад бэлэн байна гэцгээв. Хувилдааныг мэдсэн Паулийн эгчийн хүү хуарн дэрж Паулд мэдэгджээ. Паул зуутын дарга нараас нэгийг нь дуудаж энэ залуу мянгатын даргад хэлэх юмтай тул хүргэж өгнө гэв. Тэр түүнийг мянгатын дарга дээр дагуулж ирээд хоригдл Паул намайг дуудаж энэ залууд танд хэлэх зүйл байгаа тул танд хүргэж өгөхийг гуйсан юм гэжэм. Мянгатын дарга түүнийг гараас нь хөтлөн зайд аваачаад чи надад юу хэлэх гээв гэж хөвчлэн асуув. Тэр ивдээчүүд Паулийн хэргийг илүү наривчлан хэлцэх гэж байгаа мэтэр түүнийг маргааш зөвлөлд аваачих хүсэлтийг танд хэлэх гэж зөвшөлдчээ. Паулыг алхаас нааш юуч идэж уухгүй гэж андгайлсан 40-с илүү хүн түүнийг отож байгаа тул тэднийг битгий сонсооч. Тэд одоо бэлэн бөгөөд таны зөвшөөрлийг л хүлээж байна гэв. Мянгатын дарга мөнөх залууг явуулахтай энэ тухай надад мэдэгдсэнэ хинт ч бүү хэл гэж захичээ. Захирагч Филикт Паулыг аваачв. Тэгээд зуутын хоёр даргаыг дуудаж Кайсар руу илгээх 200 цэрэг 70 морьтон бас 200 жадчинг шөнийн 3-р цаг гэхэд бэлэн болго гэв. Мөн тэд захирагч Филикт Паулыг Эсминд хүргэх унлагын мордыг гаргажээ. Тэгэд тэрээр ийм агуулга бүхий захитал бичв. Эрхэм хүндэт захирагч Филикт таны амрыг эрж Клауд Люси мэдчлээ. Энэ хүнийг ивдээчүүд барьж аваад алах гэж байхад би Ромын иргэн болохыг нь мэдсэн тул цэрэгэ дагуулан очиж түүнийг аварсан юм. Чухам яагаад түүнийг буруутгаж буйг тодорхой мэдхийн тул энэ хүнийг би тэдний зөвлөлд аваачсан. Тэгээд буруутгал нь тэдний хуулийн маргаантай асуудалд холбогдсныг олж мэдв. Харин үхэх эсвэл шоронд орох ямар ч ял түүнд байхгүй юм байна. Энэ хүнийг хорлох хуйвлдаан бэлтгэгдэж байгааг мэдээд түүнийг даруй танд явуулв. Мөн буруутгагчд нь түүний эсрэг мэдүүлгээ таны өмнө яриг гэж тушаав. Баяртай гэжээ. Ийхүү тушаал ёсоор цэргүүд Паулыг шөнөөр авч явж Антипатарт авчирлаа. Маргааш нь тэд морин цэргүүдийг түүнтэй хамт явуулахар үлдээгээд хуарандаа буццгаажээ. Тэд Кайсард ирж захирагчд захидлыг гардуулан Паулыг түүний өмнө авчрав. Захирагч захидлыг уншиж аль нутгийнх болохыг Паулаас лавлаад Киликийнх гэдгийг нь мэдэнгүүтээ буруутгагчдыг чинь ирэхлээр чамайг сонсъё гэд түүнийг Херодийн ордонд хянаж байхыг тушаажээ. 24-р бүлэг. 5 өдрийн дараа тэргүүн тахилч Анания зарим ахлагчд болон тэртуул гихч өмгөөлөгчийн хамтаар ирж Паулын эсрэг захирагчд гомдол мэдүүлв. Паулыг дуудан эрвэсний дараа тэртуул яллаж захирагчд хандан ийн хэлв. Таны ачаар бид амар амгалан байж таны холч ухаан энэ ард түмэнд их өөрчлөлтийг авчирсанд бид хаанч гисэн бүх талаараа маш их талархан хүлэн зөвшөөрдөг шүү ярхим хүндэт Филикт минь. Гэвч таныг чилээхийг эс завдаж хүлцэнгүй чанараараа биднийг төр саатан сонсхийг таниас хичээнгүйлэн гуй. Энэ хүн дэлхий даяар бүх ивдэчүүдийн дунд жинхэнэ тахал адил үймэнийг дэгдээгч бөгөөд назарын бүлэглэлийн толгойлогч болохыг нь бид олж мэдсэн юм. Сүмийг бузарлах оролдлого хийхэд нь бид түүнийг барьвчилсан. Бид түүнийг өөрсдийнхөө хуулийн дагуу шүүхийг хүссэн юм. Гэтэл мянгатын дарга Луси дайран ирж түүнийг бидний гараас хүчээр булааж аваад түүнийг буруутгагчдыг таны өмнө очгиж тушаасан.
Та өөрөө энэ бүхний талаар түүнийг шалгаж үзээд бид түүнийг юугаар буруутгах байгааг мэдж чадна. Гэхдээ ивдээчүүд үнэхээр тийм шүү гэж дэмжицгээв. Паул Филикийн өмнө очив. Захирагч Паулыг яргэж дагсанд тэр та олон жилийн турш энэ үндэстнийг шүүж байгааг би мэднэ. Тиймээс би урам зоригтойгоор өөрийгөө өмгөөлөх болно. Би Ерүсалимд мөрөгхөр ирснээс хойш 12-оос илүү хоног болоогүйг та мэдж чадна. Эд намайг сүмдч, синагогтч, мөн хотодч хэн нэгэнтэй маргалдан эсвэл олныг үймүүлж байсныг ер олж хараагүй. Намайг юугаар буруутгаж байгаагаач тэд танд нотолж чадахгүй байл. Харин үнэндээ энэ хүмүүсийн бүлэглэл гэж нэрлээд байгаа тэр замын дагуу би эцэг өвгдийнхөө бурханд үйлчлэдэг нь үнэн. Хууль болон иш үзүүлэгчдийн бичсэн бүгдэд итгэдэгээ би хүлэн зөвшөөрнө. Тэдний найдадгийн адилаар зөвхт ба зөвхт бус хэн хинэн амьлна гэдэгт би ч бурханд найддаг. Иймээс би бурхан ба хүмүүсийн өмнө сайн мөс чанартай байхыг үргэлж хичээдэг билээ. Хэдэн жилийн дараа би өөрийн үндэстэнд өглөг өгөхөөр мөн өргөлтөө ирлээ. Ямар ч хил ам үймэн самунгүйгээр намайг сүм дотор цэвэршснэг тэд олж мэдсэн. Харин Азиас ирсэн хэдэн ивдээ тэнд байсан. Хэрв үнэхээр миний эсрэг зүйл тэдэнд байгаа бол энд таны өмнө тэд ирж намайг буруутгах ёстой байсан. Эсвэл намайг зөвлөлийн өмнө зогсож байхад надаас ямар гэмт хэрэг илрүүлснэ тэд өөрсдөө хэлгэлдэв. Би тэдний дунд байхдаа үхэгсдийн амьдлын төлөө өнөөдөр би та нарын өмнө шүүгдэж байна гэж хашгирснаас өөр зүйл хэлээгүй гэв. Харин энэ замын талаар илүү мэдлэгтэй Филик хэргийг хойшлуулж нянгтын дараа Лусиг ирэхээр би та нарын хэргийг шийднэ. Гэд зуутын даргад түүнийг хорхтоо чөлөөтэй байлгаж өөрийнхнөөс нь түүнийг эргэх гэвэл бүү саадхи гэж тушаав. Хэдэн өдрийн дараа Филик өөрийн эхнэр Ивдэ эмэгтэй Друзилтэйгээ хамт хурч ирээд Паулыг дуудуулан Христ Есүст итгэх итгэлийн тухай ярихыг нь сонсов. Зөвхт байдал бие захирах болон хожмын шүүлтийн тухай Паул ярьсанд Филик айгүйцэж одохондоо явж байв. Завтай үедээ би чамайг дуудана гэжээ. Чингхтэй Паулыг өөрт нь мөнгө өгөх байх гэж найдсан тул түүнийг ойр ойрхон дуудан ирүүлж ярилцдаг байжээ. 2 жил өнгөрч Филикийг Паркфестээр солиход ивдээчүүдэд тал олохыг хүссэн Филик Паулыг хорсон чигээр нь үлдээв. Фест тэнхүү мужтай ирээд 3 хоногийн дараа Кайсариас Ерүсалим руу хөдлөв. Аглах тахилч нар болон ивдийн тэргүүлэгчд Паулын эсрэг гомдлоо түнд тавьж түүнийг ятган Фестиг хайр хишгэ үзүүлж Паулыг Ерүсалим гэрвэлхийг хүсжээ. Тэд Паулыг замд нь хөнөөхөр отонд сууж байлаа. Тэгтэл Фест тэдэнд Паул Кайсард хорионд байгааг болон мөн өөр удахгүй тээшээ явхаа хэлэв. Тэгэд тэр цааш нь иймээс та нарын дундаас нөлөө бүхий нь надтай хамт тийшээ явг. Хэрв тэр хүн буруутаавас тэд түүнийг шүүтгэ гэв. Иймхүү Фест тэдний дунд 8-10-аас илүү үе хоноод Кайсар руу явв. Маргааш нь тэр шүүх судалдаа суугаад Паулыг авчрахыг тушаалаа. Паулыг ирсний дараа Ерүсалимаас ирсэн ивдээчүүд түүнийг хүрээлж өөрсдөө ч нутлж үл чадах олон ноцтой ял зэмлэлийг түүнд тулгацгаав. Паула өөрийгөө өмгөөлөн ивдийн хуулийн ч эсрэг, сүмийн ч эсрэг, Цезарийн ч эсрэг би ямар ч гэмт хэрэг үйлдээгүй гэв. Фест ивдээчүүдэд тал засахыг хүсэж Паулд та Ерүсалимд очиж өмнө минь эдгэрийг шүүлэхийг хүсэж байна уу гэсэнд Паул намайг шүүх ёстой Цезарийн шүүх суудлын өмнө би зогсож байна. Ивдээчүүдэд би ямар ч буруу үйлдээгүйг таач сайн мэдж байгаа.
Эмээс хэрв би буруутан байгаад үхвэл захих зүйл үйлдсэн аваас үхэхээс татгалзахгүй. Харин намайг эдний буруутгаж байгаа зүйл нь үнэн биш бол хинч намайг тэдэнд тушааж чадахгүй. Би Цезарт давж заалдна гэв. Тэгтэл Фест зөвлөлтөөгөө зөвшөлтсөд хариу болгож. Та Цезарт давж заалдахыг хүссэн. Та Цезар руу явах боллоо гэлээ. Агрипп хаантай Фест зөвлөлтсөн нь. Хэдэн өдрийн дараа Агрипп хаан Берникэ нар Кайсард ирж Фестэд бараалгач юм. Тэднийг тэнд хэд хоног байхад нь Фест Паулын хэргийг хаанд танилцуулж ийн хэлв. Филик нэг хүнийг хорийн дүлдээс юм. Намайг Ерүсалимд байхад ахлах тахилч нар Ивдийн ахлагчд түүний эсрэг гомдол гаргаж түүнийг яллахыг шаардаж байв. Би тэдэнд буруутанг буруутгагчтай нүүрлдүүлэн ял зэмлэлийн эсрэг өөрийгөө өмгөөлөх боломжийг хэрэгтэн толгохоос өмнө түүнд ял оноох нь Ромийн ёс биш гэж хариулсан. Тэднийг энд цуглангуут хэргийг хойшлуулгүй. Маргааш нь би шүүх судалдаа суун мөнөх хүнийг авчрахыг тушаасан юм. Буруутгагчт нь босоод түүнд ял тулгаж эхэлсэн боловч энэ нь миний төсөөлж байсан гэмт хэрэгүүд биш байлаа. Тэд түнтэй ердөөл өөрсдийнхөө шашны талаар мөн Паулын амьд гэж нотолдог нэгэн үгсэн хүн Есүсийн талаар санал зөрөлдсөн байв. Ийм хэргийг хэрхэн байцаахаа мэдлгүй эргэлцсэндээ би түүнээс Ерүсалимд очиж хэрэгэ шүлэхийг хүсэж байгаа эсхийг асуув. Харин Паул эзэн хаанд давж заалдах хүртэл өөрийг нь хорианд байлгахыг шаардсан тул би түүнийг Цезар руу илгээх хүртэл хорианд байлга гэж тушаасан юм. Агрипп хаан Фестэд би бас тэр хүнийг сонсмоор байна гэхэд тэр та маргааш түүнийг сонсох болно гэжээ. Дараа өдөр нь Агрипп, Берникэ нар, Мянгатын дарга нар болон хотын нэрд суутай хүмүүсийн хамт танхимд ихэд сүржин орж ирэв. Тэгээд Фестийн тушаалаар Паулыг авчирв. Фест. Хан Агриппа, энд хүрлсэн ирсэн бүх ноёдоо, Ерүсалимд ч, энд ч байхад миний бүх ивдээчүүдийн тэр цаашид амьд байх ёсгүй гэж хашгиран надаас шаардаж байгаа тэр хүнийг та бүхэн харж байна. Харин энэ хүн үхвэл захих ямар ч хэрэг үйлдээгүйг би олж мэдсэн. Нэгэнт тэр өөрөө эзэн хаанд давж заалдна гэсэн тул түүнийг явуулахар шийдсэн. Эзэндээ түүний тухай бичих ямар ч тодорхой зүйл надад алга. Тиймээс ч байцаалтаараа ямар нэгэн бичих юмтай болохын тулд түүнийг та нарын өмнө, ялангуяа Агрипп хаан таны өмнө авчраад байна. Учир нь хоригдөгчийг илгээхдээ түүнд тулгаж буй ялыг цохохгүй байх нь утгагүй хэрэг санагдана гэжээ. Агрипп тэгтэл Паулд өөрийнхөө төлөө ярихыг чинь зөвшөөрч байна. Гэхдээ Паул гараа өргөөд өөрийгөө өмгөөлөн. Намайг ивдээчүүдийн буруутгаад байгаа бүхэнд Агрипп хаан таны өмнө өнөөдөр өмгөөлөх гэж байгаадаа өөрийгөө би ёроолтой хэмээн тооцож байна. Ялангуяа та ивдээчүүдийн ёс заншил, маргаантай асуудлын талаар сайн мэддэг. Тиймээс ч намайг төвчээртэй сонсхийг таниас би хүсье. Өөрийн үндэстний дунд болон Ерүсалимд анхнаасаа өнгөрүүлсэн миний амьдралыг бага наснаас минь авхуулан ивдээчүүд цөм мэднэ. Тэд намайг анхнаас нь мэддэг болохоор хэрв хүсвэл намайг манай шашны хамгийн чанд бүлгэллийн фарисей ёсоор амьдарч байсныг гэрчилж чадах билээ. Харин би одоо манай эцэг өвгөдөд бурхны өгсөн амлалтын найдвараас болж шүүгдэж байна. Энэ нь манай 12 овг бурханд өдөр шүнгүй зүтгэн үйлчилж хүртхийг найддаг тэрхүү амлалт мөн. Хаантан энэ найдварын төлөө ивдээчүүд намайг буруутгаж байгаа юм.
Хэрэг бурхан үхэгсдийг амьлуулдаг бол энэ нь яагаад та нарын дунд үнэмшмээргүй химээгдэн вэ? Би Назарын Есүсийн нэрийн эсрэг ихийг хийх ёстой гэж бодож байсан. Үнийгээч Ерүсалимд үйлдсэн. Би ахлах тахилч нараас ярих мэдэл аваад ариун хүмүүсээс олныг нь шоронд хийснээр барахгүй. Тэднийг альж байхад нь ч саналаа нэгтгэн өргөж байлаа. Бүх синагогт би тэднийг дахин дахин залхааж, бурхныг доромжлуулахыг хүчээр оролдон, тэдэнд хэлгэнэн ууралсандаа бүр харийн хотуудад ч очиж тэднийг мөшгөн мөрдөж байв. Паул итгсэн тухайгаа ярив. Энхүү би ахлах тахилч нараас ярих мэдэл үүрэг даалгавартайгаар Дамаск явлаа. Хантан тэгтэл үд дунд зам дээр нарнаас ч хурц гэрэл тэнгэрээс гэрэлтэж, намайг болон надтай хамт явагсдыг хүрээлэн авахыг би харсан. Бид бүгдээ газар хөсөр унахад еврей хэлээр Саула, Саула, юунд чи намайг хавчна вэ? Хатгуурын өдөөс өшгөлх нь чамд бэрх байх би гэж надад хэлхийг би сонсов. Тэгэд би Эзэн та хин бэ гэхэд Эзэн чиний хавчж буй Есүс бол би байгаа юм. Гэвч бос хөл дээрээ зогс. Зөвхөн намайг олж харсны чинь төдийгүй мөн хожим чамд үзүүлэхэ зүйлс юмн үйлчлэгч ба гэрчээр томилхын тулд би чамд үзэгдлээ. Чамайг би энэ ард түмэн харийнхнаас чөлөөлөн аваад тэдэнд дилгэж байгаа нь тэдний нүдийг нээлгэж, тэднийг харанхуйгаас гэрлөөд, сатаны эрхшээлээс бурхан өөд эргүүлэхийн тулд юм. Тэгснээр тэд надад итгэх итгэлээр ариусгагдагсдын дунд нүглийн уучлал ба өв хүртэх болно гэсэн. Агрип хантан, тиймээс би тэнгэрлэг үзэгдэлд дуулгургүй байж болсонгүй. Харин эхлээд Дамаск болон Ерүсалимд, дараа нь Ивдэн бүх нутгаар, тэрчлэн харийнхан хүртэл, та нар гэмшиж, бурхан өд иргэн гэмшилд дүйцхүйс бүтээгтүн гэж тунхаглаж байлаа. Ийм шалтгаанаас Ивдэчүүд намайг сүм дотор барьж авч алхыг оролдсон. Иймхүү бурхны тусламжийг хүртэн би өдгөөг хүртэл их багад гэрчилж зогсохдоо иш үзүүлэгчд болон Мосегийн хэлсэн нь биелэх ёстой гэдгээс өөр юу ч ярьж байгаагүй. Энэ бол Христ зовлон эдэлж үхэхдээс хамгийн түрүүн амилснаар ард түмэнд мэн болон харийнханд гэрлийг тунхаглана гэсэн үг юм гэжээ. Агрипт итгэлийг уриалав. Паулыг өөрийгөө өмгөөлөн ийхүү ярьж байтал Фест чанга дуугаар Паул чи солиорч их эрдэм номчин чамайг галзуу болгож гэхэд Паул эрхэмсэг Фест би солиораагүй харин эрүүл ухаан үнэн үгийг тунхаглаж байна. Учир нь хаан энэ зүйлийн талаар мэддэг бөгөөд би түүнтэй зэрэг гарган ярьдаг. Энэ нь хүнгүй буланд үйлдэгдээгүй тул алинч түүний харааны гадна байхгүй гэдэгт би итгэж байна. Агрип ханта иш үзүүлэгчдэд итгэдэг биз дээ? Итгэдгийг тань би мэдэж байна гэв. Агрип Паулд чи ч намайг төтхөн ятгаж Христ итгэж болгох нэм гэхэд Паул төтхөн ч бай үгүй ч бай зөвхөн таач биш. Харин өнөөдөр энд намайг сонсгосод бүгд энхүү хүлээснээс бусдаар надтай ажил болоосаа гэж би бурханд Зэлбэр мар байд гэв. Хаан, захирагч, мөн Берникэ болон тэдэнтэй хамт сууж байгсад босож, холдон зогсоод өөр хоорондоо ярилцаж. Энэ хүн үхэх, эсвэл хоригдвол зохих хэрэг үйлдэггүй юм байд гэцгээв. Агрип Фестэд хэрв энэ хүн Цезарт давж заалдна гэвэл чөлөөж болох л байжээ гэв. Биднийг Итали руу усан онгоцоор явуулахар шийдэж, Паул болон өөр хэдэн хоригдлыг Августин ангийн зуутын дарга Юлид хариуцуулсан байв. Азийн эрг хавийн нутгаар явах гэж байсан Адрамутын усан онгоцонд бид сууцгааж тэнгист гарав. Бидний хамт Тесалоникийн Македон хүн Аристарх байлаа. Маргааш нь бид Сидонд зогсов.
Паулд сайхан сэтгэл гаргаж, Иули түүнийг нөхөд дээр очиж асруулахыг зөвшөөрөв. Тэндээс бид тэнгист гарч, салхисурж байснаас Кипри нөмрөөр хөвөн Килик, Памфулын тэнгисээр дайрч, Лукийн муурад газардав. Итали руу явж байсан Александрийн усан онгоцыг зуутын дарга тэндээс олж биднийг суулгалаа. Салх биднийг урагш явуулахгүй байсан тул бид олон хоног удаан хөвсөөр Кинидэд арай гэж хөрөв. Тэгээд бид Салмоны өмнөх Кретийн өмнөөр хөвлөө. Арийнхийн хөвсөөр бид Ласай хотын ойролцоох үзэгсэлнт бомб химих газар ирцгээв. Иймхүү нилээд хугацаа өнгөрсөн бөгөөд мацаг барих үеч өнгөрсөн байлаа. Аялал уламж аюултай болж байсан тул Паул тэдэндээ сэрэмжлүүлж. Эрчүүдээ, энэ аялал ер нь ачаа болоод онгоцонд төдийгүй бидний аминд ч сүйрэл их хохиролтой гэж би үзэж байна гэв. Гэвч зуутын дарга Паулын хэлснээс илүүтэй онгоцны ахмад ба залуурчинд итгэмжилж байлаа. Тэр зогсоол нь өвлчхөд тохиромжгүй байсан тул олонх нь тэндээс гарч. Чадвал Фойник химээх зүүн өмнө ба зүүн хойш харсан Кретийн зогсоолд хүрч өвлжих санаа гаргажээ. Далайн шуурга. Өмнө зүгийн зөөлөн салхи үлээж эхэлсэнд тэд хүснээр болох нь гэж санаад зангуугаа татаж Кретийн дагуу хөвөв. Харин тун удалгүй их газраас Юракулон гэдэг хүчтэй салхи хуйлрын салхилахад усан онгоц сөрж чадлгүй салхинд туугдахад хүрв. Бид Клауда химээх нэгэн багхан арлын нөмрөөр өнгөрч явахдаа онгоцны завийг арай чүв тогтоом барьж байлаа. Тэд завийг дээш гаргаад таталгаар усан онгоцыг бүслэн татж сууртаад хайрагдчих вэ гэж эмээн зангуугаа буулгаад салхины аясаар хөвөв. Шуурганд хүчтэй шидэгдэж байснаас болж дараа өдөр нь тэд ачаагаа хайцгааж эхлэв. Гуравдах өдөр нь тэд өөрсдийнхөө гараар усан онгоцныхоо тоног төхөөрөмжийгч хайцгаав. Олон өдрийн турш нар одогч үзэгдсэнгүй. Шуургч аажмаар ширвсэж байсан тул эцэстээ бидний аврагдах гордлог тасарлаа. Хүмүүс удаан хугацаагаар хоол ундгүй байв. Тэгтэл Паул тэдний дунд босож зогсоод. Эрчүүдээ, та нар үгийг минь дагаж Кретэс хөдлөөгүй байсан бол энэ сүйрэл хохирлыг амсахгүй байх байсан. Одоо харин ер зэрэгтэй байхыг би та нараас хүсье. Учир нь та нараас хэнэн ч ами алдахгүй. Харин усан онгоцл сүйрнэ. Үрд шүн миний харьяалагддаг, миний үйлчилдэг бурхны нэгэн тэнгэрэлч өмнө минь зогсож. Паула, бүүе, чи Цезарийн өмнө зогсох ёстой. Үзэгтүн, чамтай хамт явгсдэг бурхан чамд сойрхсон гэв. Иймээс, эр зэрэгтэй байцгаа эрчүүдээ. Яг миний хэлсний дагуу болох болно гэж би бурханд итгэж байна. Харин бид ямар нэг аралд газардах хэрэгтэй гэлээ. Бид Адриатын тэнгисээр туугдсаар 14 дахь шөнтөгөө золгов. Гэтэл шүн дунд усан цэргүүд их газарт дөхн яваг таамаглаад тэнгисийн гүнийг хэмжигдэ 20 алд байлаа. Цааш жаахан яваад тэд бас нэг хэмжилт хийхэд 15 алд болсныг мэдв. Ингээд бид хад мөргөхгүй химээн айж усан онгоцны хитгнээс дөрвөн зангу хаяад өглөө болоосоо химээн хүсэж байлаа. Усан цэргүүд онгоцноос зугтахыг оролдож, хошуунаас зангу авч хаях дөрв зүүлэн завийг тэнгист буулгав. Паул зуутын дарга ба цэргүүдэд. Хэрв энэ хүмүүс онгоцон дээр үлдэхгүй бол та нар аврагдаж чадахгүй. Гэхдэн цэргүүд завны олсыг тасдаж завнуудыг унгав.
үүр цайхын өмнө Паул бүх хүнд юм итгийг уриалж. Та нар өнөөдөр хүртэл хүлээсээр хоолгүй 14 өдөр юу ч хэдлгүй явж бай. Иймд та нарыг юм идэж гэж би уриалж бай. Ингэх нь аврагдахад тань хэрэгтэй. Учир нь та нарын хэний ч толгойноос ширхэгч ус унахгүй гэлээ. Тэр инхүү хилээд талх авч бүгдийн өмнө бурханд талархал өргөн хуваагаад идэж эхлэв. Тэд бүгдээрээ урамшин зэрэгжиж бас юм итцгээлээ. Усан онгоцон дээр бид бүгд 276 улаа байсан юм. Тэд цадтал идчихэд онгоцыг хөнгөн болохын тулд буудайг тэнгист хайж эхэллээ. Өглөө болох үед тэд их газрыг таних чадсангүй. Харин элсэрхэг эрэг бүхий нэгэн тохойг олж хараад чадвал онгоцоо тийш нь гаргахаар шийдв. Ингээд зангууга тасдаж тэнгист орхиод залуурын татлагыг сулруулж урд талын дарвуулыг салхины дагуу болгон эргийг зүглөв. Гэтэл тэнгисийн бэлчир газарт тэд орж онгоцоо мөргүүлэн хайргадуулахад хошив гараа зоогдон хөдөлгөнгүй боллоо. Онгоцны хитэг хүчтэй давлгаанд химх цохигдв. Цэргүүд ялтнуудыг сэлэн зугталахгүй тулд тэднийг алах төлөвлөгөөтэй байлаа. Гэвч Паулыг аврахыг хүссэн зуутын дарга тэднийг боливулж сэлж чаддгийг нь онгоцноос үсэрч их газарт төрүүлж хүрхийг, харин бусдыг нь банз юм уу онгоцны хэлтрхийг хэрэглэхийг тушаав. Ингэж бүгдээрээ 9 мэнд их газарт хүрсэн билээ. Ийхүү 9 мэнд үлдсэн бид уг арлыг майлт гэж нэрлдгийг мэдв. Хил хартнууд ч бидэнд ёр бусын элексэг хандж бороо цутхан хүйтэн байсан тул гал өрдөөд бид бүгдийг угтаж авлаа. Паул хэсэг гişүү авчирч галд нимхэд галын халуунаас болж тэдгэрийн дундаас нэгэн хортмогой гарч ирээд гартан зүгдчихв. Түүний гараас амтхан унжиж байгааг хил хартнууд маань хараад өөр хоорондоо энэ хүн алуурчин гэдэг нь эргэлзээгүй. Тэр тэнгисээс аврагдсан хэдий ч шударга ёс түүнд амьдрахыг зөвшөөрсөнгүй гэж ярьцгаажээ. Тэрээр амтныг галд сэгсэрч хаяад өөрөө яасан чгүй. Хүмүүс түүнийг хавдах юм уу гинт газар хөсөр унаж үххийг нь хүлээж байлаа. Удтал хүлээсний эцэст тэд түүнд эс бусын юм тохиолдохгүй байхыг хараад бодлоо өөрчилж түүнийг бурхан байж гэж ярьж эхлэв. Тэр газрын хав орчмын нутг нь арлын тэргүүн Публий гихч хүний эзэмшил байсан бөгөөд тэр биднийг найрсгаар хүлээн авч 3 хоног зочилсан билээ. Публийн эцэг улаан суулгаар өвдөж халуураад хэвтэж байлаа. Паул түн дээр ирж залбираад дээр нь гар тавьж түүнийг идгээв. Энэ явдлын дараа тэр арлынхны дундаас өвчтэй байсан бусд нь түүнд ирж илааршиж байлаа. Тэд бидэнд их хүндэтгэл үзүүлж биднийг тэндээс явх үед хэрэгцээтэй бүхнээр хангаж билээ. Тинхүү 3 сарын дараа бид Зевсийн ихэр хөвгүүдийн сүлдтэй мөнөх арал дээр өвлжсэн Александрийн усан онгоцонд суун Сиракуст хүрч 3 хоног. Тэндээсээ яриг дагуу хөвсөөр Региумд хүрч нэг хоногийн дараа өмнө зүгийн салхи сэвэлзэн 2 дахь өдөр нь Путиал дэрлээ. Тэнд бид Ахтунрыг олж уулзахад тэд 7 хоног хамт байгаач гэж биднийг өрссөн юм. Тинхүү бид Ромд хүрч ирлээ. Бидний тухай сонссон Ахтус биднийг угтахаар Апью Форум ба 3 дэм буудал хүртэл ирсэн байлаа. Паул тэднийг хараад бурханд талархаж зэрэг оров. Биднийг Ромд ирэхэд Паулыг харгалзагч цэргийн хамт тусдаа амьдрахыг зөвшөөрчээ. Паул ба Ромдх Ивдэн удирдагчд. 3 хоногийн дараа тэр Ивдэчүүдийн тэргүүлэгчдийг дуудуулж цуглуулв.
Тэднийг цуглсны дараа тэр тэдэнд ингэж хэллээ. Ахтуун нар, би ардтун болон эцэг өвгдийнхөө ёс заншлын эсрэг юу ч хийгээгүй атла ялтан болж, Ерүсэлимаас ромчуудын гарт тушаагдсан. Тэд намайг байцаан шалгаад надад үх ял оноох ямар ч шалтгаан байхгүй байсан тул суллан тавих хүсэлтэй байлаа. Гэвч ивдээчүүд эсэргүүцсэн тул би Цезарт давж залтахаар арга гүн эрхэнд шаардсан нь ард түмнийхээ эсрэг ямар нэгэн ял буруутгалыг тулах гэсэн хэрэг биш байлаа. Үүний учир би та бүхэнтэй уулзаж ярилцахыг хүссэн. Учир нь Израилийн найдварын төлөө би энхүү гинжээр гинжлэгдсэн билээ. Гэхдээ тэд түнд бид таны талаар ямар ч захиа ивдээгээс аваагүй. Ахтунраас нэгэн ч энд ирж таны тухай ямар нэг муу зүйлийг ярьж дуулгаагүй. Бид таньяас бодол санаагч нь сонсмоор байна. Харин тэр бүлэглэлийн тухайд гэвэл хаа сайгүй л үнийг эсэргүүцэн ярьдгийг бид мэднэ гэв. Ингээд тэд түнтэй өдөр болцож түүний байсан газар олоолаа цуглахад Паул өглөөнөөс үдэш болтол тэдэнд Бурхны хаанчлалын тухай гэрчлэн Есүсийн тухай тэдэнд итгүүлэхийг хичээж Мосигийн хуулиас болон эш үзүүлэгчдийн номоос ярьж тайлбарлав. Яригдсан зүйлд зарим нь итгэж зарим нь итгэсэнгүй. Тэд өөр хоорондоо санал зөрөлдөн тарж эхлэхэд Паул тэдэнд хандан үг хэлв. Ариун сүнс эш үзүүлэгч Исаягаар дамжуулан эцэг өвгдөд чинь зөв хэлсэн юм. Энэ ард түмэнд очиж хэлтгвэ. Сонсон сонсовч хизээч ойлгохгүй, харан харавч огт ухаарахгүй. Учир нь энэ ард түмний зүрх нь хатуурч, чихэн дүлийрэн хатуурч нүдэн анжээ. Эс бөгөөс тэд нүдэрээ харж, чихэрээ сонсож, зүрхээрээ ухаарч эргэн. Би тэднийг эдгэх байсан гэсэн байдаг. Иймээс, Бурхны энхүү аврал харийнханд илгээгдсэн бөгөөд тэд ч сонсох болно гэдгийг та нар мэдэх түм. Паул эдгэр үгсийг хэлсэнд ивдээчүүд тарах зураа хоорондоо үлэмж маргаж байв. Инхүү Паул өөрийн хөлсөсөн байранд бүтэн 2 жил амьдарч өөр дээр нь ирсэн бүгдийг хүлээн авч Бурхны хаанчлалыг тунхаглан Эзэн Есүс Христийн тухай ил шулуун ямар ч саадгүйгээр сургаж байлаа.